Umbrella Flash нэвтрүүлгийн шинэ дугаар танд хүрч байгаа. Тантай эргээд цэнхэр дэлгэцээр уулзж байгаа даа. Маш их баяртай байна. Бид шинэ нэвтрүүлгээ Umbrella Fashion нэрийн дэлгүүрээс танд хүргэж байгаа. Fashion нэрийн дэлгүүр маань Metromall дэлгүүрийн 3 давхарт байрлаж байгаа. Та ирээд өөрийн сонголтоо хийх боломжтой. Шүхүр өнгө өнгөөр салонгорох учраас таны ч гэсэн өнгө энд бэ. Одоо танд номын булангаа хүргэе. Номын булангаараа бид сэтгүүлийн шинэ дугааруудыг танилцуулдаг. Одоо яг зуны удирдлалд гарч байгаа сэтгүүлүүдэд эрх удирдал буюу намар өвлийн одоо шинэ коллекциудын дүр төрх гардаг. А мөн зуны энэ удирдал бас хүмүүс гэртээ байшндаа өөрийн одоо идэлэн газруудаа засвар маш ихээр хийдэг учраас интерьер дизайн талбарт сэтгүүлүүдийг бид ихэвчлэн сонгож авлаа. За ингээд хамгийн ихний сэтгүүлээрээ бид Бурда гэдэг энэ загварын сэтгүүлийг танд санал болгож байна. Модиан гэдэг энэ эскиз загварын одоо сэтгүүл байгаа. Загварын чиглэлээр сонирхдаг, суралцдаг оюутан залуучууд одоо хүмүүсийн хувьд энэ сэтгүүл танд бас анхан шатны болон гүнзгийрүүлсэн мэдээлүүдийг өгөх боломжтой. За Мой Ребёнок гэдэг одоо нялх хүүхдтэй аав ээжүүдэд зориулсан орс хэл дээр энэ сэтгүүлийн шинэ дугаар худалдаанд гарсан байна. А мөн Добрие Савети гэдэг нэртэй сэтгүүл худалдаанд гарсан байна. За бүсгүүчүүдэд ихэвчлэн зориулагдсан эрүүл ахуйн мэдээллүүд нэлээ ихээр багтагдсан. Караван гэдэг сэтгүүлийн шинэ дугаар худалдаанд гарсан байна. Дараагийн танилцуулах сэтгүүл бол Ог сэтгүүлийн шинэ дугаар гарсан байна. Кинон дээр хайр дурлал ямар байдаг, бодит амьдрал дээр бас хэрхэн өөр байдаг талаар энэ сэтгүүлд нэлээ сонирхолтой зүйлийг өгүүлсэн байгаа харагдана. Та уншаад үзээрэй. Cadet J гэдэг энэ сэтгүүлийн шинэ дугаар худалдаанд гарсан байна. Энэ сэтгүүлийн хувьд гэх юм бол одоо яг зуны удирдал яг тохиромжтой. Та гэртээ болон альбом байгууллагада өөрийн эзэмшлийн цуслан идэлэн газартаа засвар хийж байгаа бол интерьер дизайны талд танд төгс мэдээлэл өгч чадна. За, Voigo сэтгүүлийн шинэ дугаар худалдаанд гарсан байна. За мэдээж дэлхийд ирэх хамгийн одоо алдартай сэтгүүлүүд энийг бол яхаггүй Voigo. Гэхдээ Voigo сэтгүүлийн орос хувьбар гарсан байгаа гэж болгоё. Өсчин гоо сайхны салаанууд маш ихээр одоо өөрсдийн компаниудтай байрлуулдаг сэтгүүл бол энэ Dolores гэх сэтгүүл байдаг. Энэ сэтгүүл бол үсний чих хандлагыг илүүтэйгээр тодорхойлдог. Үүнтэй холбогдуулан бас гоо сайхны бараг бүтээгдэхүүнүүдийг хамгийн сүүлийн мэдээллийн тусгаж өгсөн байдгаар нэлээд онцлог байдаг. За дэлхийд алдартай Elle сэтгүүлийн шин дугаар худалдаанд гарсан байна. Монгол сэтгүүлийн шин дугааруудыг танилцуулъя. Таатай байна. Хамгийн ихний сэтгүүлээрээ бид Uptown-ыг сонгож авлаа. Uptown сэтгүүлийн шин дугаараас та гэр бүлийн харилцааны талаар одоо хамттай сайхан мэдээллийг авах боломжтой. Мөн Top Model-ийн дотоод ертөнцөөр аялье гэсэн гарчигтай байна. Та Uptown уншаарай. Godel сэтгүүлийн шин дугаар худалдаанд гарсан байна. Тимүүл нуратаагаар та Godel сэтгүүлийг худалдаж авах юм бол Godel сэтгүүлийн худалдан авалт хийсэн 500 төгрөг нь хүүхдийн төлөө За гэж хэлий. Одоо энэ санд хандуулах юм байна. Алтан Тинкшүү сэтгүүлийн шин дугаар худалдаанд гарсан байна. Үзэгчд уншигчдыг соронц мэд татдаг соронц сэтгүүлийн шин дугаар худалдаанд гарсан байна. За Дээдсийн хүрээнийхний эргэн тойронд болж байгаа шин сод мэдээллүүдийг соронц өөрт багтаадаг. За мөн Тэнгэрлэг Бөө гэд Бөөгийн шашны холбогдлолтой сэтгүүл шин дугаараа танд хүрэхэд бэлэн болсон байна. За монгол хэлээр яриад удаагүй байгаа Космополитен сэтгүүлийн шин дугаар худалдаанд гарсан байгаа. Та мэдээж Космогийн дугаараас бүсгүйчүүд мандаа ялангуяа өөрт хэрэгтэй хайр дурлал, ахуй амьдрал, мэдлэгийнхээ цар хүрээг тэлэх бүхэл мэдээллүүдийг зөвхөн Космополитен сэтгүүлээс авдаг. Номын булангаараа бид та бүхэнд монгол гадаад сэтгүүлүүдийн шин дугааруудыг танилцууллаа. Fashion үргэлжилж байна.